Ухаалаг дарахын аймгийн дэд хөтөлбөр. Ухаалаг дарахын аймгийн дэд хөтөлбөрийн хүрээнд хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын хяналтын OpenCIG Smart дарахын CIG.com системийг нэвтрүүллээ. Энэхүү системээс дарханчууд та бүхэн улс орнуудхийн төсвийн хөрөнгө оруулалтуудаар хийгдэж буй бүтээн байгуулалтын ажлын явц, байршил, нийт хөрөнгө оруулалтын хэмжээ, гүйцэтгэж буй компаниудын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. OpenCIG Smart дарахын CIG.com дарахын үл аймгийн засаг даргын хамгийн газар.